9-р тест 16 дугаар бодлого. За ногооны дэлгүүрт 3 ширхэг амтдгаа нийт жин бол нийтдээ 1146 кг болов. За тэдний нэгнийх нь жин бол 327 кг. За нөгөө нь үүнээс бол 145 кг-аар бол их жинтэй гэж байна те. За тэгвэл 3 дахь ногооны жинг бол тооцоолж болох юм байна. За тэгэхээр эхлээд эхний ногоо бол өгсөн ёсоор бол ийм килограмм байгаа. За хоёрдугаар ногоо бол жинг бол бид нар олчих чадна. За 327 дээр 145-ыг бол нэмчин. За ингэхээр 2 нэгийг сансан 7 4 ийм килограмм байх нь хоёр дахь нь. За гурав дахьыг бол мэдэгдэхгүй байгаа. Гурав дахьыг бол олох ёстой. Гурав дахьыг олохын тулд яах вэ гэхээр энэ хоёрын жинг болоод нийт жингээс бол хасаад болчихно. За тэгэхээр 327 дээр нэмэх нь 472 гэхээр 9 9 7 ийм килограмм болох нь. За нийтээс хасчээ. За эхнээс нь асуул 7 1 орон зээлцэн гэхээр дахиад 4 болно. За өмнөхөөс 1 орон зээлцэн гэхээр 3 ийм килограмм буюу би хариу зөв байжээ.